Sansibar, sag ich Sansibar. За Монголоос найз маань гэр бүлээрээ өнөөдөр ирж байна. Өнөөдөр 2025 оны 2 сарын 28 битүүний өдөр байна. Одоо манаас уулзнаа. За тэнд гараад ирсэн байна. За сайн явж ирцгээе. За сайн явж ирв. За сайн байна уу? Та сайн явж ирв. За сайн явж ирв. Хөнгө хаа байна лээ. Үнсээ өгнө. Сайн уу? Сайн явж ирв байгаа даа. За сайн явж ирсэн үү? Баахан бичлэг хийгээд ихсээ сайн уу? За. They not like us. They not like us. They not like us. Анхаа анхаа тэрийг тавьчихсан дурлал яасан бэ тэр ч одоо байсан дээ. Одоо өөрчлөө юу болсон юм шиг хэлээч дөнөр. 사랑을 말하고 있죠 Авчраа гой гарч байна. Зураг биш ээ би бичлэг хийж байна. 꿈이 아니기를 난 Бичлэг шүү, бичлэг. За дөнгөсөө орж ирлээ. Битгүүлж байна одоо. Тэр амар өндөр өө хүмүүс зүйл гоё дээр. За зүйл гоё өнөрөө гоё найзууд дээрээс чинь гоё. За Сүүлийн нэг сар явсан гэсэн амар юм шүү дээ. Амар стресстэй. Гана стресстэйсэн юм шүү дээ. Стресстэй байлаа. Нэг өө хой амьдрал дээр ч гэсэн хостой амьдрал дээр ч гэсэн стресстэй байлаа. Үнэхээр яах вэ наа гэдэг. Асуудал шийдэх гэж хичээгээд чадахгүй. Үнэхээр хэцүү байна. Өөр асуусан шүү. Өө би нэр хайцсан уусан даа. Би одоо оцоо барай арилаа гэж. Би одоо харилаа арилаа гэж. Оцоо айгүй юм те. Би оцоо ондож оцоо шууд танаад дээр буулгаад арай орон тэгээ очих байхгүй. Би дараа цаба цаба. Яа цаба. Яг үнэ яг тийм л байгаа тэгээд. Жил дээр хэцүү байна. Амьдрал дээр гоё байна. Стресстэй. Токио гоё байна. Токио гоё тийм. Стресстэй харин да. Ямар хэцүү юм. Дөрөв дөрөв гайвд байсан. А хоёр юм уу? Дөрөв. Гол биш үү? Өөдөө зэрэг амар хэцүү тийм. За стоплоо. Аяа нэг стоп. They not like us. They not like us. They not like us. Хадаа ямар ч золгоцсон шүү тий хадаа. Хоёр золгож болохгүй. Золголт эхэллээ. Золголт эхэллээ. За дүүнер орж ирлээ. Зориг аашаа. манай зэрэг ч гоё тэгэл байсан. Оо ямар гоё юм. За зориг харъя. Оо өстө янзаа орж ирчих манай зориг. За хоёр доо орж ирсэн. Золголт хэлсэн. За бичлэг байж байгаа бичлэнэ. Hey, what's up? Yo, GoPro юм гоё юм. Хай. Авчраа авах энэ хавчлаа. Ээ болж. За ингэ явж байна guys bye. За бид нэр урд өдөр нэлээд сайхан битүүлж аваад өглөө эртлэн босоод шууд гараад дэлгүүр хэсгээр болсон байгаа. За аяллаа эхний өдрөөс учраас бүгдээрээ бас маш ирч хүчтэйгээр дэлгүүр хэссэн. За тэг өнөөдөр бас өдөр манай хадаагийн мандуу Баатар гэр бүлээрээ мятын онгоцоор араас бас ирж байгаа. За манай сэргэлэн найз маань тосч аваад орой манай гэрт уулзгаар тохирсон байгаа. За ингээ бид нэр дэлгүүр хэс дуусаад шууд шарсан махны газар орсон. They not like us. They not like us. They not like us. За одоо буфет хоолыг нөлөө хийсэн зүгтээ итгэл төгс хүмүүс сууж ин да одоо энэ чинь одоо. Баруун гар талаас гэж тэ. За манай баруун гар талаас одоо Даяар турш далаа даян дахин авраг гоё мөнх зүүн гар тал соёлын тэргүүний ажилтдаг. За мөн миний би За бид хэд махны газар орж ирсэн байна. Оочтой хүлээгээ явж байна. 250 та одоо яг ороход бэлэн байна. Хамгийн ихэнд. итгэл билээ. Ихэд билээ. Билээ хоол дааш хийх. Senden sadece dikkat istedim. İstedim sevilen olum yolunu gözledim. Sevgine ihtiyacım vardı görseydin. Mənə gelseydin. За яасан гинэ хэрэгсэ? Харин яасан? А миний ихтэй Буфет орсон. Нэ нэ. Би customer service хийгээл. Customer service. Ээ ямар аим юм бэ? За. Яг тэдгүй амар цаг бас. Яаж юм бэ? жээл идэж байна. Энд бас зарим гэсэн. Яасан бэ? Айгүй. Айгүй. Хоёрдугаар авд үзээ. Ийм хүү камстай байна. За ямар аим юм бэ? Одоо баатар хийж байгаа. Баатар ирж байгаа гинэ. Юу би Японоор ярьсан чи удаа яриад. Өөрөө захиалаад уучлаа да Японоор. Аа уута. Яасан? Arigatou gozaimasu. Ямар хурд явах байс орчваа. Угаасаа мэддэг. Сайн уу? Сайн. Баяртай. Хахахата. Сайн уу? Илүү. Чиний шүд чай ажидсан юм би. Хэ? Алан болсон. Алга болцсон. Ээ болраа. Энэ хүүхдүүдийг тайван байлгая. They not like us. They not like us. They not like us. Охой газамас. За сайн байцгаана. Сайн явж байна уу? Юу хийж байгаа юм бэ? Юу хийж явж байгаа юм бэ? Та хол Япон оронд. Сайн уу? Яаж ч өчтөр хийсэн ясан ярьсандаа ирэхгүй маа. Юу вэ? Охой газамас. Hi. Hi. А, охой газамас. Охой газамас. За, за юу нэгш. За, цааш нэм. За, ач үү. За, химэлэг надад секси нэрийг асуугаад амарч. Амар байна уу? Чавтайгаа би золгоно. Амар сайн уу? Чич минь намайг 10,000-аас доош энэ ахгүй гэсэн шүү ээж чи. Орлож ойсон Тэдэрэн би гоё. Ургах нарыг Өгтөн тосох сайхан. А тийм ээ. Имрон сэргээс хайрхан улаан хайртай нүхийг сонгоороо хүрэн. Өө бас алах хэлв. Мал сүрэг надад. За сайн явж гин үү? Сайхан шийдэж гин үү? They not like us. They not like us. They not like us. Диснейленд рүү явж байна. Диснейленд рүү явж байна. Хатагийн дуу муу солонгоцсон. Өчтөр Диснейленд рүү явж байна явж байна гэх. Өчтөрийнхөө ярьсан. Ээжэндээ орохгүй юм орно гэдэг. Диснейленд рүү. Да. За нэ. Юун дээр суух гэж байгаа юм? Завин дээр суух гэж байгаа юм. Аха. Боломжийг юусэн авч чадахгүй. Завин дээр суух гэж байгаа хүүхд эцэг эхчүүд гэдэг. 何が起こるか分かりません。大丈夫。何が起きても私たちは運命。できますか。ジャングルには危険がいっぱい。何が起こるか分かりません。あったあったあ後ろ。ほらびっくりした。 Яаж юм нөхөн гоё юм уу? Та. Э бид бид гурав өглөө ирсэн. Тийм. Тэгээд За Диснейлендийг үзсэн. Гараа явж байна. Хүүхдүүдээ үлдээсэн. Чиз гэдэг. Жийсэн ч юм уу, жигдсэн ч юм уу. They not like us. They not like us. They not like us. За өмнөх өдөр нь бид нэр Диснейленд дээр үндсэн бол энэ өдөр бүтэн шопинг хийхээр төлөвлөөд гэрээсээ гарсан. Гадаас бороотой өдөр таарсан. Гэхдээ зүгээрээ дэлгүүрээр хэсэг болохороос гайгүй хаа гэ хоорондоо ярилцсан байгаа. Ингээ бүгдээрээ Котомбогийн аутлет руу орох гээд машинаасаа бууж байна. Ийшээ яваарай. Энэ талаар. Явах юм биш. Чад ирвэ. Амар нэгсч өдөөс заваа юм яриад баачаад ирв. Сайн байна уу? Сайн байна уу? Телевизээс явж байна. Энэ микрофон, микрофон. Сайн байна уу? Та хэдэн настай вэ? Одоо 7 настай. Та Японд ирээд хэр удаж байна? 2 хоног. 2 хоног нөө. Япон ямар байна? Гоё байна. За. Нэрээ хэл. Чамаа хэн гэдэг вэ? Телевизээс явж байна. Чи хэдэн настай вэ? Хана. 2. За чи Японд ирээд хэр удаж байна? Хоёр. Хаяа. За сайн сайн. Та найз залуутай юу? Үгүй. Танд найз залуу байгаа юу? Байхгүй. Байхгүй юу. Чамд найз охин байгаа юу? Чи найз охинтой юу? Аваа ёо. Байгаа мó? Зэ. Байхгүй. Юу ч байхгүй юм. За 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 за. за. За сайн байна уу? Та Японд ирээ хэр удаж байна? Яг телевизээс явж байна. За чи Японд ирээд ганцхан. За та найз охинтой юу? Найз охинтэйгүү. За найз охин чи хэдэн настай вэ? Нэг настай. Нэг настай юм аа. За за. Үгүй үгүй. Надтай чицсэн. Чицсэн юм уу? За. Энэ хүүхдүүдийг 50 байлгая. За Макдоналдс орж чоол идэх нэ. Сэтүүд нь зүгээр ах та одоо. Бичлэг иргэсэн. Сайхан бослоо. Маргас Costco юу тотал гэдгээр олсон. Хатаа гэдэг сүшигтэй юм. They not like us. They not like us. They not like us. Яаж танилцж ирсэн бэ? Аа анх манайх төрчөөд би төрсөн бохгүй. Тэгээ яалтчгүй ингээд нэг ээжээс гарсан болохоор л ингээ нэг гэрт байгаадсан болохоор тэгээ танилцахаас өөр аргагүй болсон. They not like us. They not like us. They not like us. Чамаас эхлэлтэй. Өглөөний мэнд, өглөөний мэнд. Жаргаад байгаа юм шиг, зовоод байгаа юм шиг 3 дахь өдрийн аялал. 3 4 өдөр. За би тэд өнөөдөр маш их юм хэлсэн. Өглөөгөө даваасан байдаг. Харин нөгөө шууд ингэ явцсан уу? Яваад. Тийм ээ. Ой, наадхан боддоос юм ээ. Бичлэг шүү, бичлэг шүү. They not like us. They not like us. They not like us. За өнөөдөр 3 дугаар сарын 5-ны өдөр бид нэр ярилцж байгаад 3 сарын 5-нд Токио явахар төлөвлөө Токиод ирсэн байна. За дэлгэцэн дарагдж байгаа улаан куртиктэй залуу бол манай Хадагийн маань одоо хамгийн бага дуу Эрдэнэ очир байна. Air Mongolia компани онгоцны нисгэгч, онгоцны дарга, нэгдүгээр нисгэгч залуу байна. За Баатар маань харагдаж байна дунд дүүн. За ингээд манай очроо маань бас удам данц нисгэгч. Манай Хадагийн маань А бас нисгэгч байгаа. За очроогийн охин сая харагдаад өнгөрлөө. Инкүш маань боорц гэдээд явж байна. За халууна маань энэ ч бас аяллаа ахлаад бүгдийг нь яаруулад төлөвлөсөн хугацаанд бас очих газруудад очих хэвээр байгаа. За бороо ер нь аяллаа турш ер нь их орсон. Бид нэр борооноос Токиогийн гудамжаараас алхаж байна. За очроо маань энэ ч бас алиалсаар л явна. За манай аялал бол бас маш сонирхолтой үргэлжилсээр байгаа. За манай хамгийн аяллаа маань одоо хамгийн бяцхан гишүүн маань сая гараад өнгөрлөө. За энэ хүүхдүүд бас хоорондоо хууч өрөөд ер нь маш хөвгөлтэй аялсан байгаа. За хадаа эрхэс хоёр манаас хоорондоо хууч өрсөөр алхаж байна. За хадаа маань ээжийнхээ зургийг бас яг одоо бас дарж байна. За ер нь дараа нь бас зураг үлддэг болохоор бид нэр одоо аяллаа хугацаанд маш сайн зураг бичлэг хийсэн байгаа. Дараа нь бас үзэхэд бас үнэхээр сонирхолтой байдаг учраас ер нь зураг бичлэгийг бол үнэхээр сайн хийж авсан байгаа. За энэ ч бас ингээд манай монголчууд манаас нэрээс хилээд амжсан байна. За ингээд бид нэр Токиод очисон өглөөнөө ингээд одоо байгаад ирээд зураг өргө авахуулаад дараагийн газар бол одоо Team Lab руу хөдөлгөөр явах гэж байна. За ингээд машинда эхнээсээ сууцгааж байна. Очроо ирэхээс инрэл, хэрлэн, гана, хадаа, Баатар эхний хүмүүс машиндаа сууж байна. Өө манай аяллаа одоо хамгийн бяцхан гишүүн Чаки маань одоо бас сууж байна. They not like us. They not like us. They not like us. Оо, тэр тайлбар найз гоё харагдаж. Дахиад усаар явж шүү. Ямар юм бэ? Янзын юм үзэж амар өсөлөн хүмүүс орж ирлээ. Уурч өрж гэнэ үү? Аа, өсөөд. Уур одоо хурж эхэлж байна. Өсөөд уур хурж байгаа сте. Бас л өөр төрлөх юм аа. Дайчгаа байгаа сте. Хитчээдээ усанд орохоор. За тэгээ Team Lab-а үзчихэд бид нар маш их өлссөн байсан учраас өдрийн хоолндоо рамен идэх гээд рамены газар руу явж байна. За ороод бас хүүтэн ганц ганц пиав уусан байгаа. Гэхдээ Гэхдээ би жолоо барьж байсан учраас уугаагүй байгаа шүү. За, очроо ямар байна рамен чи? Амсаагүй наа. Амсаагүй наа. Хүмүүсүүдийн хүлээж хамт амсгаар үлээж. Маш маш амсан, маш одоо босгоо байна. За. Нэг өдөр төлөв гарч. Гой мөгөөд нэг 20 өдөр гарах баха. За за. Чадсан уу? Чадсан уу? Hello. Чадсан уу? Би чадаагүй. Чадаагүй. Аа. Чадсан уу? Ой, чадахгүй байх юм. Би Өдгөө гараад ирэх яах вэ? Чадсан уу? Бронжи чадсан уу? Дэлбэрээгүй л шүү дээ. Амар комбото. Аа. За. Чадсан уу? За. Дараагийн зогсоол Чико. За, бараг Японд ирсэн хүн болгон алдарт Хачикогийн хөшөөн дээр зураг авахулдаг. Уламжлалсаар бид нар бас зураг авахулаад амжсан байгаа. Оочор бол нэлээ их байсан. За, бид нар оочорлж байгаад бүгдээрээ сайхан зураг авахулсан. За, Японд бол мэдээж бүх зүйл оочор дараалалтай байдаг. За, манай аяллаа хугацаа маань бас ерөнхийдөө яг тийм хагас буюу талдаа ороод байна. Өнөөдөр 3 дугаар сарын 5-ны өдөр аяллаа маань ерөнхийдөө тал нь ингээд өндөрлөж байна. За, ингээд Хачико хөшөөн дээр бүгдээрээ зураг авах болчоод Шибуягийн гарцаараас бөөнөрөө гараад ерөнхийдөө өнөөдрийнхөө аяллыг өндөрлүүлээд гэрлүүгээ харьцгаасан байгаа. They not like us. They not like us. They not like us. За, 3 дугаар сарын 6 өнөөдөр манай хүн ажилдаа явсан байна. Өглөөний цаг Хада Баатар хоёр маань биднэрт бэлдэж өгч байна. За, өнөөдөр очроогийнх маань өглөөний цайгаа уучаад аяллаа Солонгос руу үргэлжлүүлэхээр гарах гэж байна. Mənə gəlsəydin, ətrini duysaydın bir. За, очроогийнх явлаа. Энэний хоёр дахь байгаа шүү цагаана. Ийш ороод. За, сайн яваарай. Сүүлийнхээ үгийг аа. Сөүл. Сөүл. Сөүлээс хэдэн бичлэг явуулна. Баяртай Эрдэнэ. Эрдэнэ баяртай. Энэрлээ баяртай. За, сайн яваарай. Та яах юм? Шууд өвс. Тэгээ. Энд удаан тавьчихлахгүй. Аа. Яг гэрт болсон. За, сайн яваарай. Хийж Сайн. байгаа Монгол болсон байна. Тэгээ, тэгээ. За, орой байна. Яах вэ? Таван юм вафла пүнээс зөөл мөөл гэж. За, Баатрын шаралт хамгийн янз юм байна гэдэг байж. Миний ямар ч тус байхгүй. Чи яг яаж They not like us. They not like us. They not like us. За, нэг бичлэг хийчихье. Япон маягийн цэв. Яна жоохон юм. Ойлоо шүү дээ. Зүгээр үү? Шүү дээ. Салат. Юу ч байсан салаатаараа. За манай Баатар амтч байна. Баатар. Босороо. Манураас нундна гэж байхгүй шүү. Босоо. Шууд гарч та калабор та. Калабор гэж. Ирчүүдийн нэр хүндийг өстө муу гонрогч чадаг шүү. Улаанбаатарт байгаа. Улаанбаатарт байгаа Хамаатан сад найз нөхдөд мэдчилгээ зөвшөөрч байна. Арлын Япон орноос би сайн байна. Та нар минь сайн байгаа гэж итгэж байна. 5 0. Хэн тийч 5 0 гэж асуутлаа. Тэрсэн Нэрээ тамашиж байгаа. 10,000 йенээр. А дөнгөж эхэлж байгаа. Тэрсэн 15. Хадаашка 18. They not like us. They not like us. They not like us. Атамид ирсэн. Халуун ашин амралтанд унах гол зогсоол дээр аяг зогсож байгаа гэж байна. А хамгийн эхний л суучаа. Ээж аа агаа маа авчихсан. Ээж авчихсан. За бид тэр сайн уу бид тэр халуун ашин амралт гэж байна. Хашуунаар цэцэг. Баяна ахуулсан надад. Сюрприз өгөх юм байна. За. За энэ нэг Эвдэрч байгаа хөхтэй. За цэцгээ өгье одоо. Хайртай. Мартин аймаг энэ дээ. Ааха. За Мартин аймаг энэ дээ. Баянаа сюрприз хамаа туугаа. Өөртөө авч байгаа юм шиг бодоод. Би одоо яаж өөртөө авч байгаа юм бэ? За орой хоолндоо хадаа бахан суши. За гоё амарч байна. За гоё амарч юм уу? За. За. They not like us. They not like us. They not like us. За ингээд амралтын газар хонцоод өглөө нь гараад явж байна. За энэ замд бас ингээд сумуучны зураг хажуу талд ингээд толгой хийгээд зураг авахулж болдог ийм хөөрхөн юм байсан. Энэ дээр зураг авахуулаад цаашаага явсан байгаа. За амралтын газрын хажууд бас ийм худалдааны гудам байт юм байна. Энэгээр бас бид хэд нилээн яваад бас нилээн саадсан байгаа. За өмнөх өдөр амралтын газар бол өстө үнэхээр бага бичлэг хийсэн байна. Уучлаарай манайхаа. За тэгээ эндээс бас жижиг өөрхөн сувенирүүд бас сонирхоод худалдаа авалтуудаа хийсэн. За ингээд одоо далайн эрэг рүү бас хөдгөр бөөнөрөө явж байна. За манай аяллаа хугацаа бол ерөнхийдөө 2 дугаар сарын 28-наас 3 дугаар сарын 11-ний хооронд үргэлжилж байгаа. За энэ өдрийнхөө хоолн дээр бас нэг нэг пиав тулгаад өдрийн хоолоо эдцгээж байна. За бид нэр хоолнд орчлоо. Одоо тэр харагдж байгаа хэсэг рүү явнаа далаараа. За ингээд далаатай газар ирсэн юм байна гэд ямар ч байсан бид нар далайн эрэг дээр бол ирсэн байгаа. За урд өдөр нь хонсон амралтын газрынхаа ойролцоох далайн эрэг дээр ирсэн. Атамигийн далайн эрэг байгаа. За хадаа энэ ч бас хадаа family гэд бичиж байна. За далаа дээр ирээд бас гэр бүлээрээ бөөнөрөөс зураг авахулах нь авахуулаад хүүхдүүд маань хоорондоо хөөцөлт тоглоод бас үнэхээр хөвчлөлтэй байсан. За аялын хугацаанд ерөнхийдөө бороо их орсон бол сүүлийн өдрүүдэд бас бороо орохгүй гадаа цагаагаар дулаахан тун тохиромжтой сайхан өдрүүд бас байсан. Тэгээд дулаахан байгаа болохоор бас гадуур явхад бас тун тааламжтай байсан. За энэ өдөр бол 3 дугаар сарын 9-ний өдөр байгаа. Маргааш нь бараг бид нэр гэрээсээ гарахгүй амралтын байдалтай өнжөөд ерөнхийдөө аялал маань дуусж байгаа. Ер нь ингээд 10 11 хоног 3 дугаар сарын 11 гэхэр ч одоо 12 хоногийн хугацаанд аялсан байгаа. Тэгээд маш хурдан өнгөрт юм байна. Аяллаа хугацаа бол маш хурдан өнгөрсөн. Нүд ирмэхийн зурл өнгөрсөн. За тэгээ очроогийн хувьд бас та нар биднийг явуулчаад юу хийх гээд байна гэдсэн бол яг одоо бичлэгэн дээрээс харж байгаа байх. Бид нар нэг иймэрхүү үйл зүйл хийлээ. За одоо Баатрын гэр бүл зураг авахулж байна. За Инкүш маань бас бүжиглэнгээ зураг авахулж байна. За манай бичлэгтэй хамт байгаа та бүхэнд баярлалаа. Тэгээд бас манай YouTube сувгийг subscribe дараарай гэж та бүхнээс бас хүсэх байна. They not like us. They not like us. They not like us. За явах боллоо. Чин намаа гаргалаа. Явлаа юу? Явлаа даа. Тэглээ дээ. За явлаа да. Явлаа да. Явлаа да. За ингээд манай төрөлцөн ирсэн найзынхаа гэр бүл, за мөн хоёр дүүгийнх нь гэр бүлд хайртай ээжд нь бас бүгдээрэнд нь маш их баярлалаа гэж хэлэх байна. Дараа заавал манай дахин ирээрэй. Сайн авцгаагаарай бүгдээрээ. They not like us. They not like us. They not like us.